цусд сувг үзүүлж бай. Давх цэрэнгийн Хадбаатар аварга 1951 оны 7 дугаар сарын 4-ний өдөр Төв аймгийн Угтаа сумын нутагт айлын ганц хүү болон мэндэлсэн. Эцэг Давх цэрэнд морин заводын дараагаар ажиллаж байсан гэдэг. Тэдний Хадбаатараас түрүүнд 2 хүү төрөөд тогтоогүй бөгөөд 3 дахь хүүгээ төрөхт нь инхрэлсэн байдлаар Хад чулуу шиг аварга том Баатар ир болохыг ерөөн Хадбаатар гэж нэр өгсөн байна. Хадбаатар 1959 онд 8 настайдаа 1-р ангид орж суралцсан. Тэр үедээ бусад хүүхдүүдээс биеэр том, барилдах ноцолдох дуртай боловч хөл муутай учир амжилт муутай жаахан бүтлгүй хүүхэд байж. 1967 оны өвөл 7-р ангийн сурагч байхад нь ээжийнх нь төрсөн дүү Аз ТV-ийн аварга хөнгөн атлетикийн спортын гавьяат мастер намжил маань сайхан бие бялдартай хүүхэд спортоор хичээлэх хэрэгтэй гэд Улаанбаатарт авчирч 16 настай хүүг улсын жигшээ багийн тэмэрчин болгож найдан багшид шав оруулснаар их спортод эргэлт буцалтгүй орж ирэх үүд халыг нээсэн гэлцдэг. Дасгал сургууль хийхийн хажуугаар оройн сургуульд суралцаж 1970 онд 10 дахь ангиа төгсжээ. 1970 оны 6 дугаар сард цэргийн багш дарга эгч нартаа цэрэгт явах хүсэлтэй байгаагаа хэлэхэд жигшээ багийн тамирчин хүнийг цэрэгт авдаггүй чөлөөлдөг юм гэд нэгэн бичиг хийж өгснийг хэнд ч үзүүлэлгүй хав дараад 6 дугаар сарын 24-нд цэрэгт татагдсан байдаг. Тэнд бас нэг сонин үйл явдал тохиолдсон нь түүнд тарах гутал байгаагүй тул өмсөж очсон тамирын шахаатайгаар цэргийн жагсаалд явж байжээ. Тэгэд шин цэргийн хуаран хар усан тохойд карантинд очоод тэр үеийн шин цэргийн дэгийг биеэр амссан удаатай. Сайн тамирчин бэлтгэл сайтай учир зөвхөн гар дээрээ 200 удаа сүнэж байсан нь тийм ч олон аавын хүү хийж чадах ажил биш бизээ. Гэвч тэнд урд оны цэрэг ухамсар боловсрал муутай баг дарга нарт үүдэн шүдээ хуг зохиулсан байна. Тэгээд тэр карантинаас чөлөөлөгдөж алдар нийгэмлэгт хөнгөний тамирчнаар очсон боловч тэнд хожмын дархан авраг цэрэн тогтох заан ишгэн гочоос хөрөн цэнд аюуш начин цэрэн даш нартай орой бүр байрлаж үндэсний бүхийн цагаан толгойд суралцаж эхэлжээ. 20 дугаар зуунд Монгол улсын баяр наадмуудад тодорсон 17 аваргын дотроос яр хүчээрээ гайхагдаж домог болон аларшсан алдарт авраг бол Давх цэрэнгийн Хадбаатар юм. Түүнийг 2 удаа хилмигдүүлэн аавынд явуулаагүй бол өлхөн 4-5 төрүүлэх байсныг хүмүүс одоо ч гэсэн дурсан ярьцгаадаг. Хадбаатар аварга нэг сайн барилдааныхаа дараа албатай юм шиг ямар нэг хэрэгт холбогддог байжээ. Тухайлбал 1975 онд заан болоод 1 жил 6 сар, 1979 онд үзүүрлээд 3 жил, 1986 онд төрүүлж 10 цол авсны дараа 3 дахь удаага хэрэгт холбогдож чанга дэглэмтэй хориг лагерт хүргэгдэж тэнд 4 жил, нийт 3 удаагийн хэрэгт холбогдож 8 жил гарын хугацаагаар хоригдсны улмаас байрлах хэрэггүй болсон юм. Түүний өргөст торны цаан суулгасан хуулийн зүйл анги нь одоо цагтаа харьцуулахад даанч үл ялэг зүйл. Үнэн чанартай тэр гинэн цагаан сэтгэлтэй үнэн шудраг зантай та хүүхэжийг томоогүй явдлаатай социализм гихч хаалттай нийгмийн золиос болж хувь хүнийхээ хувьд хохирсноор барахгүй Монгол бүхийн түүх нэгэн гайхамшигт хүүгийнхээ гаргаж чадах амжилтын бүхийгээр тасарч хоцорснод гарцаагүй юм. Алс хитэн дийлдэхгүй хүчтэнтэй болох нь гэж болгоомжлсон хүмүүс барилдаан тасалдуулах гэж арх тарс хүчээр уулгаж хүүхэн шухантай холбоотой зохиомжтой арга хэмжээ үүсгэдэг байсныг би хожим мэдсэн гэж хадаа аврах тэмдэглэлдээ өөрөө бичиж үлдээсэн байдаг. Мөн өдрийн тэмдэглэлдээ ухаантайхан явсан бол би өдөрт энд байхгүй байх байсан. Сайн явхад борооны дараах мөг шиг олон байсан найз нөхөд намайг архинд уруу татсан. Гэхдээ адраа бид хоёр архины бурууг ард түмэндээ нь ялцаахгүй. Өөрөө онсон хүүхэд уйлдаггүй гэдэг худлаа юм байна. Би уйлсан. Уйлахтаа зүрхэндээ уйлсан. Тэр нэг өдөр би бузартай арх уусан. Аврах боллоо гэж хөөрөөд хот хөдөөгүй арх ууж хөөрч 13 хонсон. Хөөрч нисж яваад буух газараа ололгүй засан хүмүүжлэх газрын 0415 дугаар ангийн хашаанд буусан хэрэг. Буухтаа бүр чанга тэглэмтэй хорход шүү. Аврах гэдэг цолыг ялтан гэдэг нэрээр сольсондоо амиа хорломоор санагдаж байна. Хэмээн тэмдэглэсэн байжээ. Мөн хэрлэн рестораны ерөнхий тоогооч Инх Туяа гэдэг эмэгтэй намайг амралтаараа Баянгол ресторанд ажиллаж байхад Хадбаатар авраг орж иж үйлчлүүлдэг байлаа. Зөөгч хүүхнүүд би аврагд үйлчлэнэ гэж булаацалддаг. Гэтэл нэг өдөр аврагыг таньдаггүйг мэдэхгүй олон шагналцсан хүүхнүүд аврагтай хамт ирсэн. Нэг сэсгэр үстэй хүүхэн бүр аврагаас салахгүй зууралцаар хамт явсан. Магадгүй гинэн цайлган сэтгэлтэй гүндүүгийн Монгол ирийг өргөст торны цаан суулгах хийхлэл тавигдаж байсан тэр байх гэж дурссан байдаг. Аавын хаалгыг 2-3 ч удаа татаж явсан Хадбаатар аваргын талаар засангийн хянагч дарга ялтан овгорууд бүгд л түүний хүч бяртынхээ гүндүүгийн сайхан зан чанарын талаар ам бардам уралдан ярьдаг билээ. Хорхийн хянагч бүр хадаа аваргад сайн ханддаг байсан гэдэг. Тэгж хандхаас ч өөр яах билээ дээ.
Нэр алдраад уурсгасан алдартай сайхан аврах шүү дээ. Шоронгийн хянагч болгонд дааж авсан ажил гаргадаг хоригдлууд гэж байдаг. Харин олонний танил алдар цуутай бүх. За тэгээд олонд танигдсан урлаг соёлын авьяаснууд цууд гарсан атман хоригдлуудыг нийтийн хоригдол гэж ангилдаг байж. Ялангуяа засангийн нүүр царай болж байсан хадаа аврагыг хэн нэгэн хянагч минийх гэж өмчлөөд байх нь утгагүй шүү дээ. Засангийн бүх дарга хянагч нар хадаа аврагад сайн байдаг байлаа. Хадаа аврагч өөрөө ажлыг ёстой нэг умалзуулж өгдөг байсан гэдэг. Ямар сайндаа л ажлын хоног ахиухан авч шоронгоос түргэн гарахын тулд тухайн үеийн аавын цээж гэдэг машины банкийг таллан зүсч хөрс хийгээд галт тэрэгнээс нүүрс болгож ачдаг байжээ. Тэр аймаар том хурцыг нь хадаа аврагаас өөр хүн даахгүй. Чадал муутай хоригдол бол тэр хурцээр нүүрс утгах нь байтугай дарагдаж өгчих гээд байдаг байжээ. Тэгээд ямар сайндаа л хоригдлууд энэ хадаа хит бярлахаж биднийг ажлаараа чирч алчих гээд байх юм хэмээн дургуцдаг байсан байж. Мөн нэг шүн засангийн эргүүл хяналтын дарга орж ирээд галзуухны хүнсэнд явсан машин энэ хажуухан талд засанд суужглаа. Алив хадаа аврагыг дууд гэжээ. Тэгээд хадаа авраг очлол засанд нилээн гүн суусан зээл сунгууч машин байжээ. Хадаа аврах за алив 1 2-ын 3 гэж хөрдөө ганц мөрлөж түлхээд л тэр том машиныг заснаас гаргаж байсан гэдэг. Хоригдлууд ууланд мод хийж байх үед хадаа аврах 240-ийн бетон барайл ганцаараа усанд явдаг байж. Яг л 210-ийн бетон барьж яваа юм шиг огт түүртэхгүй ирдэг байж. Нэг удаа түүнийг 240-ийн бетоноор ус бариад ирж байхад нь нэг хянагч тосч очоод түүнээс юм асууж ойр зургийн юм ярилцлаа. Хүмүүс холоос хараад л байж. Тэгтэл хадаа аврах 240-ийн бетонтой усаа түр газар тавиад ярилцах ёстой байтал бариастай чигээрээ 5 минут хэртэй зогсож байсан гэдэг. Мөн нэг удаа хадаа аврах байшингийн дээвэр дээр асгадаг зам тавихад ашигладаг замын хар гэдэг лагалсан хар тосноос өвхөр татаж гаргаж байжээ. Зам ангийнхан илүү орсон замын хараа жалганд аваачаад хачгаж л дээ. Тэгтэл нөгөө хүн зуны халуунд хайлаад тэр хайлмаг руу нэг үхэр яваад орчихсон байна. Үхрийн эзэн 2 хүний хамт үхрээ татаж гаргах гэсэн боловч дийлсэнгүй. Тэгээд зоон дээр ирж тусламж хүсснээр хадаа авраг нэг хянагчийн хамт очсон байна. Авраг маань цээжин биеийнхэн хамаг хувцсыг тайж нүцгэлээд л дайрчихсан байна. Мянсан утсыг 2 давхарлаж үхрийн борбоор оруулаад том сондуул руу хийж байгаад 1 2-ын 3 гэж хашгираад л үхрийг замын хараас сууттад гаргаж байжээ. Жийсэн сондуул нь орвонгоороо булга өсөрснийг бодоход ямархан хүч гаргасан нь ойлгомжтой. Үхрийн эзэн хадаа аврагад баярласнаа илэрхийлээд шимийн арх 10 литр тараг өгч байсан гэдэг. Ер нь Хадбаатар авраг халахын шоронд хүч бираараа гайхагдаж явсан хүн юм. Мөн хадаа авраг ойн хүчит хар баавга шиг том биетэй тул тэр биеийнхээ хэрээр хоол сайн иддэг байсан гэдэг. Ууланд мод хийж байх үедээ бууз хийж идэх их дуртай байжээ. Дунд гарын шаазан аяг шиг том бууз хийн. Хүмүүс тэр бууснаас нь 2-3 идээд л цадчихна. Харин хадаа авраг 20-30-ыг өлхөн идчихдэг байжээ. Нэг удаа улсын зан өвгөн хүү тэргүүтээ бөхчүүд хадаа аврагыг эргэж иржээ. Тэгсэн хадаа авраг бараг бүтэн хоньны мах идчихээд ёстой нэг сайхан цадлаа гэсэн гэдэг. Хадаа аврагыг 1976 онд зүүн хараагийн шоронд байхад түүний аав нь өөд болжээ. Хадаа авраг чөлөөгөр гараад сэтгэлээр ихэд унаж Улаанбаатар ресторанд төвдөнд орчин давг чимдтэй уулзаад ширээ дүүрэн арх захиалаад уусан гэдэг. Энэ үеэс хойш хадаа авраг хоолндоо жаахан тааруу болж мөн үдэн шүдэн унаж үснийх нь буурал нилээд нэмэгдсэн юм. Ямар сайндаа л миний нас явж өглөө. Насаа дагаад бяр хүч хүртэл барагдах тийшээ хандаж байна. Шоронгоос гараад хотоос захтуу газар аж ахуй эрхэлж амьдрна. Одоо амьдралаа бодох цаг болсон. Гэхдээ хэдэн жил зодуулах юмсан. Эд сайхан үеэ энэ айхтар савнд өнгөрөөчихгүй болж 2-3 жил төрүүлэх боломжтой л байсан юм гэж ярьдаг байжээ. Хадаа аврах мөн зүүн хараад байхдаа халахын хар хэмээх толгойтын гом тавааг их чавгуур хулгайчид хотголуулж байсан байна. Мөн дашийн мундаа Хадбаатар аврагтай найз бөгөөд хадаа аврагыг халахын шоронд байхад нь чамгүй харж үзсэн гэлцдэг. Дашийн мундаа 1988 онд онцгоогоос дийлэн буураад Мантийн чангад очтол тэр үед хадаа авраг маань хулгайч нарт дарамтлуулчихсан нэлээд базаахгүй байдалтай байсан байжээ. Тиймээс мундаа халахын их аврагаа хүндэлдэггүй яасан арчаагүй хулгайч нар вэ гэд цамнаж харсан гэдэг. Тэгэд дашийн мундаа аврагыг дээрлэгсэн хулгайч нарыг бүгдийг нь цуглуулад газар хөвтөөд гэж тушаасан байна. Тэгэд хадаа аврагыг дуудаад эднийг гидсээрээ шахах гэжээ. Авраг тэднийг ээж дараалан дээрээс нь гидсээрээ шахахад нөгөө хулгайчууд нь бетонын жалтай наалдаад амьсгал авч чадахгүй сүйд бацхоосон гэдэг. Дараа нь бүгд хадаа аврагаас уучлалтгүйж нүлээ намж хэлсэн. Мөн нэг удаа аврагыг шоронд байх хавар сумын нэг албан хаагч машинтай явж байтал нэг лүгэлгэр ир төмөр зам голлоод алхаж байжээ. Ойртож очиод машиныхаа цонхоор хартал хадаа авраг байж. Мань нэр машины дугуй олгой хаймар ар нуруугаараа хитрээд 2 гараараа сунгаж татаад явж байжээ. Нөгөө албан хаагч залуу түүнээс "Та над хаймараа сунгаж татаад дасгал хийж байгаа юм уу? Арай өөр юм олдохгүй байна уу?" гэж асуухад
Миний цусны даралт ихсдэг болцоход байгаа юм. Бас жаахан хавгнах янзтай болчихлоо. Шоронгоос гарвал наадамдаа зодоглож хиймраа сэргээндээ. Бэлтгэл жаахан хийх хэрэгтэй байна. Даанч надтай ноцолдох хүн олдохгүй юм. Дими л ургаан мод тэрвэрч аваад хий дими бяраа гаргах юм да гэсэн гэдэг. Хадбаатар аварга маань 3 удаа гэрлэж байсан бөгөөд 3 эхнэрээсээ нийт 5 хүүхдийн эцэг болсон юм. Ийхүү алдаж эндэж орон шоронд орж байсан ч улсын наадамдаа үнэнхүү хүч бяраа гайхуулж төрүүлж байсан Монгол ард түмэндээ гүндөөгөө сайхан ир хүн гэж хүндлэгддэг халахын сайн ирсэнийг давуу цэрэнгийн Хадбаатар аварга маань 1993 оны наадмын дараа Төрсөн нутагт Төв аймаг байгуулагдсан 70 жилийн ой наадамд урилгаар очоод 1993 оны 7 дугаар сарын 15-ны өдөр 42хан наснда ертөнцийн мөнх босыг үүсжээ.